жижиг том гэлтгүй асуудалд гутрахгүй, стресстгүй, стрессээ хин нэгэнд одоо халдуулахгүй тэгж эерэг байхыг хичээж амьдэрдэг өөрийнхөө. За сайн байцгаана уу. Намайг Лавгжавын Бүрэн Баяр гэдэг. Би нийслэлийн 161-р сургуульд монгол хэл бичгийн багшаар ажилладаг жирийн нэгэн залуу багш байна. Би яагаад багш болъё гэж шийдсэн бэ гэхээр аливаа мэрэгжлийг эзэмшихийн тулд эхлээд сэтэл гэдэг зүйл маш чухал байдаг байх. За тэгээд сэтэл гэдэг зүйл нь сонирхол болж өөрчлөгдөд үнэхээр сонирхож байгаа бол мэрэгжил болгож эзэмшдэг гэж бодож байна. За тэгээд миний сэтэл бол ер нь бага наснаас минь тавигдсан буюу би багш гэр бүлд өссөн. Миний аав багш хүн. За аавыгаа бага наснаасаа эхлээд хичээл заахад нь дандаа дагаж явдаг, сургуулийн орчинд өдрийг өнгөрүүлдэг, багш нартай маш их тийм дотн халуун татнаар харилцаж өссөн тийм хүүхэд байгаа. Эндээс миний багш болох сэтэл маань үүссэн гэж би хардаг. За тэгээд хэдий би багада багш болох сэдэлтэй байсан ч сонирхолтой байсан ч гэсэндээ амьдрал намайг бакалаврын зэрэгээс минь авахлаад багш болгаагүй. Миний багш болсон түүх бол их сонирхолтой. Би 12-оо төгсөөд хэлтээр хийж шалгалтаа өгөөд хуваар авч явахдаа дотроо багш болно доо гэж бодож исэн хэрнээ аавтайгаа зөвлөдөөд боловсрал судлаач гэдэг боловсролын судалгаа талд ажилладаг мэрэгчлийг сонгож исэн. За тэгээд энэ мэрэгчлийг яагаад сонгосон бэ гэхээр илүү тийм гүнзгий ажиллах боломжтой болов, судалгаа гэхээр илүү тийм улс хууртай багшлах боломж юм болов гэж бодож энэ мэрэгчлийг сонгосон. Тэгээд 4 жил сураад би боловсрал судлаачаар бакалаврын зэрэг хамгаалаад төгссөний дараа манай мэрэгжлийн нэг сул тал нь багшлах хэрэггүй. За ерөнхий боловсролын сургуульд бол багшлах хэрэггүй. Ихтэй сургуульд бол багшлах хэрэгтэй ийм мэрэгжил байсан. Гэхдээ миний хувийн одоо дотроо бодож яваа зүйл маань болохоор ерөнхий боловсролын сургуульд багшлах хүсэлтэй, хүүхдүүдтэй ажиллах хүсэлтэй. За тэгээд би нэгэнт одоо төгссөн мэрэгжлэрээ ажиллах ёстой гэж бодож исэн боловч цаанаасаа л нэг тийм багш болох хүсэл маань илүү давмгайлаад би энэ мэрэгжлээсээ яаж ерөнхий боловсролын сургуульд багшилж болох вэ? Яаж багшлах эрх авч болох вэ гэд бодож исэн чинь энэ боломжийг надад Teach for Mongolia гэдэг хөтөлбөр олгосон. За манай Teach for Mongolia хөтөлбөр бол яадаг вэ гэхээр бакалаврын зэрэг авсан тэгсэн хэрнээ Монголынхон боловсролд өөрийн хувь нэмрээ оруулах хүсэлтэй хүмүүсийг одоо багшийн суур сурганы хичээлүүдийг эзэмшүүлээд тэгээд сонирхлынхаа дагуу мэрэгжлийн багш болгож хөдөө орон нутгийн багшийн дутагдaltaй газар руу хуваарлан 2 жилийн хугацаатай ажилуулдаг ийм хөтөлбөр байсан. За тэгээ яг энэ хөтөлбөрийн маань анхны элсэгч авах тэр үед би төгсөж яг тэр нөгөө нэг багшлах надад ямар багшлах боломж байна вэ гэж зүйлийг эрэл хайгуул хийжсэн үе байсан. За тэгээ Teach for Mongolia хөтөлбөртөө тэнцээд Дархуул аймгийн Шарын гол суманд монгол хэл бичгийн багшаар хуваарлагдсан очиж 2 жилийн хугацаатай ажиллаж ирсэн. Ингээд миний багш мэрэгжил маань сонирхлоос мэрэгжил болж өөрчлөгдсөн байгаа. За мэдээж би хөтөлбөрийнхаа хүрээнд өөрөө мэдэхгүй урд нь амьдарч үзээгүй тийм сумд хуваарлагдаж исэн. Тэгээд таних хүн байхгүй болохоор шинэ орчинд тэгээд шинэ ажлын гараагаа эхлүүлж байгаагийн хувьд бол маш их асуудлууд, ялангуяа сэтгэл зүйн орчиндөө дасан зохицох, хамт олондоо дасан зохицох гээд зөндөө олон бичил асуудлууд байсан. За тэгээд энэ асуудлуудаа болохоор мэдээж би одоо бүр хөдөө орон нутаг боловч гадаадын улс руу хуваарлагдчихаагүй шүү дээ. Тэгээд тэнд монгол хүмүүс байгаа, монгол багш нар байгаа. За тэгээд туршлагатай багш нараасаа сайхан суралцаад тэгээд даван туулж чадсан байгаа. Тэгээд багш нар бол ер нь багш нартайгаа айгүй хурдан ойлголцоод тэгээд зориг нэгтэй болчихдог. Тэгээд хамт олон дундаа маш гоё хурдан ууссан. Хотоос хөдөө орон нутаг руу очиж амьдрахад бол давуу тал ихтэй. За яг нөгөө нэг гэрээсээ хол байгаа учраас тэр нь жоохон нөгөө нэг шин орчин гэдэг утгаараа эхний нэг хэдэн сар бол жоохон дасахгүй сумтайгаа танилцсан, хүмүүстэйгээ танилцсан гэж өнгөрсөн боловч яг ингээд амьдрсан хэв маягаа бодоод үзэхээр давуу тал маш ихтэй байсан. Яагаад гэвэл хот шиг төвчрөл байхгүй, стресс байхгүй. За сургууль маань гэртээ ойрхон. За тэгээд сум орон нутгийн маань хүмүүс хоорондоо нөгөө нэг сум учраас хоорондоо маш сайхан харилцаатай тий. Тэд орон нэгнийгээ таньдаггүй хүн гэж байдаггүй. Тэр нь илүү тийм мэдхгүй зүйлээ удаан мэдхгүй явах биш. Мэддэг нэгнээс нь асуугаад шийдвэрлүүлчих тийм одоо
зүйл маань маш хурдан өрнөд. За энэ яадий ийм газар байдаг бол хаана идэв ингээл асуух жишээний. Тэгээ сум болохоор нүг тийм харилцааны тал дээр бол их давуу талтай байсан. Тэгээд амьдрах одоо хэв маяг стрессгүй байна, төвчрөл байхгүй байна. Зүгээр алхаал гэрлүүгээ арчиж гин. За тэгээд иймэрхүү давуу талтайсэн. За суманд яг үйлчилгээний тал дээр бол нэг боловсролын үйлчилгээ гэж би хамгийн түрүүнд зөвхөж хэлнэ. Боловсролын үйлчилгээний ингээ шат бүрт жоохон тутмаг надад санагдсан. Жишээ нь сурагчид гэхэд бол багшийн дутагдал гэдэг зүйл асар том асуудал. Тэгээд багшийн дутагдлаас болоод сурагчид яг төвшөндөө эзэмших ёстой агуулга бүрэн дүүрэн эзэмшиж чадахгүй байх. Тэгээд хоцрох иймэрхүү асуудлууд бол их тавигддаг. Багшийн тал дээр болохоор багш бас ажлын байран дээрээ хөгжиж явах ёстой. Хөгжих орчин бас их тутмаг санагдчихсэн. За тэгээд амьдралын хэм маягтай холбоотой асуудалд бол сум газар учраас нэг фитнест одоо явъя гэж бодъё л та тий. Тэнгүүд фитнес байхгүй. Өөр одоо янз бүрийн үйлчлэгийг авъя гэхээр тэр үйлчлэг нь яг байхгүй бол биш байгаа. Гэхдээ үнэхээр нүг шаардлага хангах үйлчлэгийг үзүүлэх газар тий тогтчлолтоос ахуулаад байна уу гэхээр бас тутмаг иймэрхүү байсан. Сэтгэл зүйн хүнд асуудлуудтай мэдээж хүний амьдрал юм чинь маш их тулж исэн. Ялангуяа би бол бүр илүү гүнзгий одоо сэтгэл зүйн асуудалтай тулж исэн болов уу гэж өөрийгөө хардаг байхгүй юу. За энэ маань юу вэ гэхээр би дотроо хэдий багш болохыг хүсдэг байсан ч гэсэндээ би гаднаа одоо тийм айхтар нээлттэй өөрийгөө зүгээр ойлгуулцдаг хүн бол байгаагүй. Тэгээд дотроо маш гоё юм бодоод байгаа мөртлөө тэрийгэ гаднаа илэрхийлж чаддгүй. Тэрэнд яг ямар саад байдаг байсан бэ гэхээр хүмүүс намайг муу гэж бодчих үедээ, хүмүүс намайг буруугаар ойлгочих үедээ гэсэн айдас дунд ер нь их амьдардаг хүн байсан. Тэгээд өөрийгөө бус шин танилынхаа урд, бусдын урд маш их ингэж хайрцагладаг. Би ийм байх ёстой, ийм байж болохгүй, би энэ үгийг хэлж болохгүй, би энэ үгийг хэлж болно гэж их тэгж өөрийгөө хайрцагладаг. Аль болох бусдын өмнө илүү хөдөлгөөн хийчихгүй шиг бие ингэж маш их цэгнэж авч явдаг тийм хүн байсан. Тэгээд би тэр асуудлаа яг хөдөө орон нутагт очиж 2 жил багшилж авах хугацаанд давж гарсан буюу энэ миний сул тал юм байна гэж олж хараад би энэ сул талтайгаа л ажиллах юм бол надад ингээд боломжууд маш их нэгдэх юм байна. Би өөрийнхөө хувийн талаасаа ч тэр мэрэгжил талаасаа ч тэр маш их амжилттай байж чадах юм байна, хөгжиж чадах юм байна гэдэг зүйлийг хараад тэгээд хөдөө орон нутагт байхдаа ягаад ч юм ингээд харилцаанаасаа болоод өөрийгөө буруугаар ойлгуулцдаг гэсэн байхгүй юу. Тухайн одоо хамт ажилладаг хамт олонныхоо нэг хэсэг болсон багшийг би хүндэлдэг. Маш их хүндэлдэг мөртлөө яриандаа ч юм уу, биенийхээ хэлэмжээр ч юм уу тэр багшийн хажууд бие ингэж сэгнснээрээ бие барьснараа би өөрийгөө маш буруугаар ойлгуулцдаг гэсэн. Тэр багшаа дургуйч юм шиг тий. Тэр багшийг нэг үл тоогоод байгаа ч юм шиг мэдрэмжээр өөрийгөө ойлгуулцдаг гэсэн. Гэтэл би дотроо тэр багшийг маш их хүндэлдэг болохоор хажууд нь бие цэгндэг юм ярьж чаддгүй юм байгаад байгаа байхгүй. Тэгээд би тэр нэг орой бодож жогоод за энэ маань л миний сул тал байгаад байна да. Би уг нь багшийг хүндэлдэг тий. Гэтэл багш маань намайг надад дургу гэж боддгийм шиг байна. Энэ юунаас болов гэсэн чинь би нөгөө тэр багшийнхаа хажууд бие ингээд хайрцаглаад байдаг байсан байгаа байхгүй юу. Тэгээд тэр багшийнхаа харилцаанаас улбалаад энэ сул талаа бүр маш тодорхой олж хараад үеийн үед надад ийм сул тал байсан юм байна. Би хүндэлж байгаа хүнийхээ өмнө илүү чөлөөтэй байх хэрэгтэй юм байна. Би хүндэлж байгаа шүү гэдгээ үг хэлээрээ үйлдэлээрээ илэрхийлдэг байх хэрэгтэй юм байна. Өөрийгөө зөвөр ойлгуулдаг байх хэрэгтэй юм байна гэж бодоод ямар арга зам хэрэглэсэн бэ гэхээр маш одоо ийм чанга дуутай маш ийм чөлөөтэй байж чаддаг спиннинг гэдэг спортыг сонгосон байгаа. За тэгээд би спиннинг очиж одоо спиннинг гэдэг спортыг сонгоод очиж хичээллээд үзэхдээ маш гоё ийм дууны хэмнэл аянд ингээд өөрийгөө амар чөлөөтэй тавьж чадж байгаагаа мэдэрсэн. Тэгээд спиннинг гэдэг спортоор хичээллээд тэрнээс авж байгаа мэдрэмжээрээ ингээд амьдралдаа ингээд жоохон уусгаад ингээд чөлөөтэй байгаад эхэлсэн чинь миний тэр нөгөө нэг бусдын өмнө бие барьдаг, өөрийгөө буруу илэрхийлдэг зан маань ерөөхдөө өөрчлөгдөөд би яг дотроо ямар байгаа вэ? Тэр маань ингээд илрээд гардаг болсон байсан. Тэгээд яг тэр асуудлыг би яг өнөөдрийн хувьд бол бүрэн шийдсэн гэж өөрийгөө харж байгаа. Тэгээд тэр асуудлаа шийдсэний үр дүнд юу болсон бэ гэд харсан чинь хүмүүс намайг тэр одоо хүнд би ингээд сайхан харагдахын тулд хичээгээд идэг гэсэн байна шүү дээ. Таалагдахын тулд, муу гэж хэлүүлэхгүй тулд, тааруу гэж хэлүүлэхгүй тулд,
муу үнэлгээ авахгүй тулд би хичээгээд идэг гэсэн байгаа байхгүй юу. Гэтэл хүмүүс ингэж их биеэ барьсны маань үр дүнд намайг харин ч сайлаагүй муулдаг болсон байгаа байхгүй юу. Намайг хүндэлдэггүй, хүний өвөл тоодог гэд. Тэгэхдээ би тэр асуудлаа шийдээд нээлттэй болоод өөрийнхөө байдаг болоод ирсэн чинь хүмүүс намайг яг тэр үед хүсдэг байсан үгнүүдийг маань хэлдэг болсон байхгүй юу. Мундаг багш, мундаг охин, сэргэлэн охин, сайн охин гэж ингэж хэлдэг болсон байгаа байхгүй юу. Тэгэхээр би яг тэр байдалтайгаа өдийг хүртэл байсан бол бас ямар харанхуй амьдралд амьдарч явах байсан болоо гэж одоо өөрийгөө хардаг. Бусдаа сонсох хамгийн сайхан үг би ингээд ер нь хичээлээ орчоод тэгээд нэг удирдлага маань миний хичээлд сууж ирсэн. Анх багш болоод очиход. Тэгээд чи ер нь ийм багш гэр бүлд өссөн болоод ч тэрөө их өөр юм байна. Чи ер нь угийн багш хүн байна гэж надад хэлжсэн. Тэр үг одоо миний одоо ч надад мартагдаагүй, амьдралд минь шантарсан үед хэрэг болдог, ирээдүйд ч надад мартагдахгүй. Би угийн угаасаа багш хүн юм байна л гэж бодож явна. Тэр удирдлагын маань үг намайг ер нь бол тэр үед маш их хурцлж би угаасаа угийн багштэй гэдэг тийм эгог надад их суулгажсэн. Харамсах үе байсан. Яг уу би нэг багш болж дээ гэж бол харамсаагүй ч гэлээ. Энэ нийгэмд ингээд яг багш мэргэжлийнхаа ажлыг хийгээд амьдрах жоохон хэцүү юм байна л гэдгийг ойлгож жоохон шантарч исэн. Тэр нь юу вэ гэхээр нэгт болохоро цалин мөнгөний асуудал яригдана л да. Бусад хүмүүс өөр ажил хийгээд тэгээд цаг нартай ажиллаад тэгээд орлогын хэмжээ нэх байхад минийх ингээд сургууль дээрч тэр гэртээ харсан ч тэр би ажиллаа хийж идэг мөртлөө миний орлогын хэмжээ амьдралд хүрэхгүй байх үе байсан. Тэгээд дээрэс нь болохоор багш мэргэжлийг эзэмшсэн хүн ингээд хаач явсан сурагчийнхаа өмнө бие маш зөв авч явах хэрэгтэй байдаг. Хэдий би хувь хүн ч гэсэндээ, хэдий би алдаа дутагдaltaй хүн ч гэсэндээ миний сурагч намайг харж байгаа шүү дээ. Тэ? Хэдий би тэрэнд очиод нэг өөр зүйл хиймээр байсан ч гэсэндээ тэр зүйл нь буруу зүйл авах юм бол хийхээ болдог. Яагаад гэвэл миний сурагч намайг харан шүү дээ. Тэгээ миний сурагч надаас үлгэр жишээ авна шүү дээ. Би чинь багш хүн шүү дээ. Тэгээд дээрэс нь багш хүн гэдэг чинь зүгээр очиор шууд хичээлээ заагаал гараад явцдаг биш. Сурагчтай ажиллана, сурагчийн сэтгэл зүйг мэдэрнэ. Ингээд сурагч руугаа ер нь их төвлөрнө. Тэгээд тэр сурагчтай 40 минутын хичээлээ орчоод гарсан ч гэсэндээ өнөөдөр тэр сурагч маань яагаад хичээлээ хийгээгүй юм бол надад дургу болцсон болов уу? Миний хичээл сонирхолгүй байгаа болов уу гэж бодоод маргааш нь тэр сурагчаа дахиад ажиллана. Ингээд энэ багш мэргэжилтэн гэдэг хүний ингээд хийдэг ажлаас болоод ямар их юм хийдэм бэ? Яаж амжуулах юм бэ? Гэт ямар их золиос гаргах хэрэгтэй байд юм бэ гэдэг зүйлийг ойлгочоод би нэг хэсэг шантарч байсан байхгүй юу? Тэгээд өөр юм хийгээ явдаг ч юм уу? Өөр юм одоо ингээд амар цаг нартай ажил хийгээд явдаг юм гэж бодож жагаад яагаад ч болоогүй. Тэрэнд маань эргээд ингээд багш мэргэжил рүүгээ эргэж буцалтгүй ороход маань юу туслан бэ гэхээр хүүхдүүд байсан. Би одоо нэг хүүхдүүд надад итгэж байгаа шүү дээ. Багшаа гэж хүүхдүүд ер нь бол амар гоё яадаг байхгүй юу? Надад ингээ амар итгэцэн ингээ харцаар хараад нууцаа яриад багшаа өнөөдөр манай ангийнхан ингэсэн шүү дээ. Би ингэсэн шүү дээ. Багшаа өчтөр манай гэрт ийм юм болсон шүү дээ гэл ингээл ярьж байгаа нь бүр ингээд үнэхээр чин сэтгэлээсээ итгэсэн хүндэл хүн нууцаа хэлнэ шүү дээ. Үнэхээр чин сэтгэлээсээ хүндэлдэг хүнээл хүн ингээл хаач явсан дагаал, хаач явсан мэдлээл, хаач явсан ингээл хүндлэн шүү дээ тий. Яг тэр мэдрэмж нь бүр үнэхээр гоё яадаг болохоор би энэ хүүхдүүдийн төлөө хичээх хэрэгтэй тий. Хүүхд бол яг ийм цаас шиг байхгүй. Тэр цаасан дээр юу ч зурсан яг тэр зураг хэврэл гардаг штэ. Тэрэн шиг тэр хүүхдийг яаж чиглүүлсэн ер нь бол энэ багшийн ятганд байдаг юм шиг надад санагддаг байхгүй. Миний нэг үгийг л тэр хүүхд хэрэгжүүлчих юм шиг тэгж их одоо багштай итгэсэн хүүхдүүд байдаг. Тэнгүү тэр хүүхдүүдийн өмнө би ингээл өөр цалин мөнгө бодоол, өөр гоё амьдрал бодоол явлаа гэж бодъё л доо. Гэтэл тэр мэдрэмж авахгүй юу яах юм бэ тий. Хүмүүс намайг тэр хүүхдүүд хүндэлж байгаа шиг, хүүхдүүд харж байгаа шиг, хүүхдүүд надад итгэж байгаа шиг итгэхгүй байвал яах юм бэ тий. Хэдий яг уу ингээд гоё сайхан амьдрал байгаа ч гэсэндээ надад тэр мэдрэмж нь хамгийн чухал шүү дээ. Тэгэж бодоол би ер нь бол тэр сорилтыг давсан. За би өнөөдөр бол ямар амьдралын маягтай хүн бэ гэхээр би өглөө болгон дасгал хөдөлгөөн хийдэг. Аль болох эрүүл хооллохыг хичээдэг. Тэгээд амьдрал тохиолдож байгаа янз бүрийн жижиг том гэлтгүй асуудалд гутрахгүй, стресстгүй, стрессээ хин нэгэнд одоо халдуулахгүй тэгж эерэг байхыг хичээж амьдардаг өөрийнхөө хувьд. Миний амьдралтай жисэн хамгийн сонио алхам их сонио шүү дээ. Би нөгөө нэг спиннингээр хичээлжсэн гэсэн шүү дээ тий. Тэгээд спиннингээр хичээллээд
явж байхдаа бүр илүү их сонирхолтой болоод спиннингийн багш болсон байгаа. Тэгээд би нөгөө нэг айгүй тийм нээлттэй биш хүүхэд байсан гэж хэлсэн тий. Тэгээ би хизээч амьдралдаа ер нь бол энийг хийхгүй байх гэж надаас ийм характер гарахгүй байх гэж боддог байсан боловч би одоо яг ингээд спиннингийн багш болсон байгаа. Тэгээд шавнартай үйл ажиллагаа бас явуулдаг. Тэгээд эргээд харахад би яг тэр шавнартай хичээлээ зааж захта спиннингийн багш нар ямар галзуу тий ориглон тийм байдаг үлээ. Яг тэр характерыг яг спиннингийнхаа хичээлийг зааж захта гаргаад байждаг. Тэгээд би яг тэр характераа ингээ гаргаж захта боддог. Намайг ингээд спиннинг зааж байгааг хараагүй хүмүүс хэрвээ харах юм бол бүрнээ ийм юм байхтаа л гэж гайхах байхтаа гэж бодсон хэрнээл би үнэхээр одоо тэр спиннингээ дасгал зааж захта орилол, чарлаал тий тэр нэг тийм эмоцтой характерыг гаргаж чаддаг. Тэрийг одоо ингэж гаргаж байхдаа л би нэр яагаад спиннингийн багш болчихвоо гэж өөрөөсөө их асуудаг. Гэхдээ маш гоё яадаг. Та бүхний мэрэгжил бол сонгогдчихсан байгаа шүү. Тэрийг олж хараарай. Тэгээд багада юу хийхийг хүсдэг байсан? Багада ямар орчинд их цаг хугацаа өнгөрүүлдэг байсан тий. Багада ямар сонирхолтой байсан чинь ирээдүйн чиний амьдралыг авч явах чамайг тодорхойлох мэрэгжил болдог. Тэгээд ямар ч мэрэгжил сонгосон дасгал хөдөлгөөн, эрүүл хооллолт, амьдралын зөв хэм маягт өөрийгөө багаарч болтгой сургаарай. Амьдралын зөв хэм маягтай эрүүл байгаа хүн бол үнэхээр өөрийнхөө сонирхлын дагуу мэрэгчлээ сонгоцсон бол тэр мэрэгжил нь өөрөө чамайг хөтлөөд, өөрөө чамайг амьдруулад, өөрөө чамайг тодорхойлоод явдаг юм шүү л гэж хэлмээр. За цаашдын миний зорилго бол би одоо манай энэ Teach for Mongolia хөтөлбөрийн зорилго хүүхэд бүрт тэгш хүртээмжтэй боловсролыг эзэмшүүлж сайн сайхан ирээдүгөө бүтээх боломжийг бүрдүүлэхийн төлөө ажилладаг. Яг энэ Teach for Mongolia хөтөлбөртэй хамрагдаад багш болоод явж байхдаа энэ л миний зорилго болсон. Тэгээд ирээдүйд би Монголын бүх хүүхдэд нөлөөлж чадахгүй ч гэсэндээ амьдралын хувь тавилангаар надад оногдсон шавнартаа өөрийн чадах чинээгээр мэрийж хөдөлмөрлөөд сайн сайхан ирээдүг нь бүтээх боломжийг чадах чинээгээр хөгжүүлж чадах тийм багш болж амьдрнаа. Ирээдүйн карьераа би монгол хэл бичиг уран зохиолын гавьяат багшаар төсөөлж байгаа. That's my story. Бүрэн баярлалаа.